баярлалаа. 2012 онд Төв банкны нөөц 4 тэрбум $. Байсан л да. Чингис бонд орж ирсний дараа 13 онд $5.5 тэрбум байж байгаад сая 16 оны улсын хурлын сонгуулийн дараа байгуулагдсан Монгол банк $1 тэрбум нөөцтэй буюу $4.5 тэрбум 4 жилийн хооронд Монгол банкны урд удирдлагууд гүйцсэн байдаг юм аа. Яг нэг жилийн дотор 1 тэрбумтай байсныгаа одоо 2.2 гэлж нэг дахин нэмэгдүүлсэн байгаа нь бол ер нь бол ажлыг улсын хурлтайгаа, засгийн газартайгаа ер нь Монгол банк өөрийнхөө бодлогоор ингэ явуулахад бол бас дээшилж болох нэг үзүүлэлт харагдсан л да. Гэхдээ энэ бол энэ дээр сэтгэл ханж болохгүй л дээ. Зүгээр энэ танилцуулгатай холбоотой бас хэд хэдэн асуудал байгаамаа. Тэгэхээр энийг нэмэгдүүлэх хэд хэдэн боломжууд байгаа юм л да. Одоо энэ бондуудыг хараад байгаа юм л да. Ингээ бонд Чингис бонд гэхэд бол 4.1 байж байгаа 5.1% хүн нэмэгдээд басна. Тэр Самурай бонд гээд 7.5, Мазала бонд 10.8 гээд ингээд хүн сүүлдээ ингээд нэмэгдээд яваад байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ хүүгийн бууруулахад л бид ч одоо энэ багш нарын цалин байлан гэдгийг юм уу ер нь цалин нэмчих бүрэн боломжтой л байгаа байхгүй. Би тэгэхээр одоо энэ Монгол банкын засгийн газараас асуух гэдэг зүйл бол нэгдүгээр энэ хүүний хугацааг наашин татах хүүг бууруулах хилцээр ивэл бол хэдэн 100 тэрбум зөвхөн хятадаас авсан своп хилцээрээр бид чинь хятад 6% хүүтэд своп хилцээр авч байгаа шүү дээ. 1.8 тэрбум шиг санаж байна. Нэг их найд юан уу 1.8 тэрбум $. Гэхдээ энэ чинь урд төштөөгөө хилцээр хийгээд хэрвээ энийг эн чинь одоо бидний байдал хүнд байна гэгээд 6% хувийг л бууруулаад 6%-өө болгочиход л бол жилд 500 тэрбум төгрөг хэмжих гээд байгаа юм л да. Гэх мэтчлэнгээр ийм томоохон хэмжээний хилцээрийн ширээнд суух зөвхөн энэ хүү бууруулснаар хэдэн 100 тэрбумыг хэмнэх боломж байгаа юм. Энэ дээр иймэрхүү боломжууд бий юу гэсэн нэгдүгээр асуулт байгаа юм. За хоёр дахь асуулт нь бол энэ мөнгө угаах терроризмтэй тэмцэх гэдэг ингээд нэг ийм айдастай юмнуудыг бид нь гаргаад ирдэг юм л да. Авилгалтай тэмцэх газрыг эхлээд байгуулалт гэдэг гадны хадын шахалт байсан. Авилгалтай тэмцэх газар. Ер нь авилгалтай тэмцэх газар байгуулагч юм бол Монгол авилгалгүй болно гэдээ гадны шахалтаар хийсээр хагаад. Тэгээ тэр үед авилгалтай тэмцэх газар нь зөв юм уу буруу юм гэж бас нэг асууж энэ дээр эргэлзэж байсан хүний нэг л дээ. Одоо авилгалтай тэмцэх газар бол байгуулагчнаас авилгалын хэмжээ ерөөс буурсангүй шүү дээ. Тэгээ гадна дотныхын ийм гой нэр өгөж манайх нэг шахдаг. Тэгээ одоо сүүлд нь саарлж жагсааланд оруулан ч гэх шиг энэ терроризмтэй тэмцэх чиглэлээр баглан битсэн байна л да. Тэгээ энэ дээр одоо юуны энийг зөвлөл ажилласан юм байна. 17 4-р сарын өдрийн захирамжаар зөвлөл мөнгө угаах терроризмтэй санхүүжилт тэмцэх үндэсний зөвлөл ажилласан. Яг энэ үндэсний зөвлөлийн тайлын энэ гэж гарсан юм байна уу? Терроризмтэй тэмцэх чиглэлээр үнэхээр бид чинь тийм аимшигтай терроризмын мөнгө орж ирээд эсвэл одоо мөнгө угаагаад байгаа улс болцсон юм уу? Энийг л хийхгүй бол болохгүй гэдэл одоо их шахалт үзүүлээд байгаа юм л да. Зүгээр энийг бол би хийх эсрэг байгаа биш мөртлөөсөө яг манайх өнөөдөр тийм аимшигтай болоод ийм шахалтанд орохоор хэмжээнд байгаа мó. Саарлж жагсаалтанд орох нь бол санхүүгийн систем ноцтой эрсдэл учруулна гэж байгаа. Яагаад саарлж жагсаалтанд орох гээд байгаа? Монгол улс саарлж жагсаалтанд орохоор болохоор ийм болцоор юм. Дэлхийн нийтэд шал 1 минут хоо. За. Амбочрог шүү хариулъя. За энэ том бонднуудын асуудлууд, бондны хүүнүүдийн асуудлууд, мөнгө ухаах асуудлуудыг байнгын орон дээр ажлын хэсгээр ярьсан юм а. Хамгийн сүүлд 10.75-аар бонд босгосон байлээ хүүг нь. Тэрийг сая бол бид нэр буцаан эргэн төлөختөө 5.8%-аар хүүгээр бол буцаагаад хааж байгаа. Ер нь бондоор өрийг өрөөр дарддаг бол буруу цааштай. Ер нь сангийн ам болоод нэг ийм боловсруулж байгаа юм байлээ. Урт хугацааны бага хүүтэй
зээлээс солих асуудлуудыг бол судлаад энэ талаараа бол арга хэмжээ авахар бол сангийн сайд нь хөөцөлж байгаа юм байлээ. Тэгээд тийм учраас сангийн сайд нь бол болохгүй тодруулж өгнө биз. За мөнгө угаах асуудлаар бол Монгол банкны ерөнхийлөгч нь бол хариулаад яваг. Ерөн зүгээр бид нэр хугацаа тавьж өгсөн. Сүүлд яг үгээр мөнгө хөргөл гишүүн, хэд хэдэн гишүүд бол энэ бол их яаралтай шийдэх асуудал байгаамаа. Монгол банк ч гэсэн өөрсдөө энийг бол их яаралтай хугацаа өнөө маргаашгүй шийдэж эхлэхгүй болохгүй байгаамаа гэдэг асуудал яригдсан. Мөнгө угаах асуудал бол бас Монголд бол явагдаагүй ш явагдаж байгаа. Саарл жагсаалтанд орчих болгоомжил бий. Саарл багш жагсаалтанд орох юм бол Монгол улсад хөрөнгө оруулалт оруулах, цаашдаа Монгол улстай хамтарч ажиллах асуудлууд олон улсын байгууллагууд энэ манад одоо манайхтай Монгол улстай хамтарч ажиллах асуудлууд хүндэрнэ гэдэг ийм асуудал яригдсан байж байгаа. Тэгээ яг мөнгө угаах асуудал дээр нь бол Монгол банкны ерөнхийлөгч нэлээд тодорхой нэг хариулсан дээр баха гэж бодож байна. За баярлалаа. За 80 дугаар микрофон. Мөнгө угаах терроризмын санхүүжилтөд тэмцэх олон улсын байгууллага ПАТВ гэж байдаг. ПАТВ-ийн Аз номхон далайн бүсийн байгууллагаас 2016 2017 онд бол үнэлгээ хийсэн юм байна. Манай Монгол улсын нөхцөл байдалд. Ингээд нэлээд тийм ноцтой нөхцөл байдал үүссэн байна. Саарл жагсаалтанд одоо орох тийм магадлал байна. Тийм учраас та бүгд нэгдүгээрт хууль эрх зүйн орчноо боловсронгуй болгох, мөнгө угаах, терроризмын санхүүжилтөд тэмцэх хуулиа одоо сайжруул гэдэг ийм одоо шаардлагыг бид нар юуны өмнө тавьж байгаа. За тэгээд энэ чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулахад ганц Монгол банкны итвэх чармаалт бол хангалтгүй. Энд бол авилгатай тэмцэх газар, улсын прокурорын байгууллага, шүүхийн байгууллага, цагдаагийн байгууллага, хууль зүйн дотоод хэргийн яамны одоо дэмжлэг тусалцаа гэдэг маш олон байгууллагуудын үйл ажиллагаа хэрэгтэй учраас бид үндэсний аюулгүй байдлын зөвлөл санал тавьж байгаад үндэсний одоо зөвлөл байгуулсан байгаа. Үндэсний зөвлөлийг хууль зүйн дотоод хэргийн дэд сайд инх баяр ахалж байгаа. Сая миний нэрлсэн байгууллагуудын төлөөлөл ордог. Тэгэхээр энэ байгууллагуудын үйл ажиллагааг цаашаа дэвтгчүүлэх хэрэгтэй болж байгаа. Тэгээд үйл ажиллагааны тусгай төлөлгөө гарсан энэ төлөлгөөг засгийн газрын хурлаар хэлэлцүүлж батлуулаад одоо бидний тэр олгогдоод байгаа нэг 15 сарын хугацаа буюу 2018 оны 10 дугаар сар хүртэл маш идэвхтэй ажиллах одоо ийм шаардлагатай болоод байгаа. Тийм учраас улсын хурлын дэмжлэг бидэнд маш чухал байна. Засгийн газрын үйл ажиллагаа, засгийн газрын харьяа байгууллагуудын үйл ажиллагаа эрс шуурхай явах хэрэгтэй байна. За үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс бол зөвлөмж гарсан байгаа. Тэр зөвлөмжийг хэрэгжүүлэх ажил одоо бас хурдан шуурхай хийгдээсэй гэж бид ингэж хүсэж байгаамаа. Тэр өстө огшонд 1 минут нэмж өгье. Тодруулах. Зээлийн хүүтэй холбоотой асуулыг гишүүдээс асууад байгаа. Зээлийн хүүг одоо бид яаж бууруулах вэ? Одоо зээлийн хүүг бууруулахын хувьд бол хадгаламжийн хүүгэл бууруулах ёстой л доо. Өнөөдөр хадгаламж эзэмшиж байгаа хүний одоо ихэнх мөнгөний цөөхөө их хувь нь бол цөөхөн хэдүүний хадгаламжинд байгаа. Тэднээсийн лобби нэлээд яваад байгаа шиг байна. Өнөөдөр 10 тэрбумд төгрөг хадгалуулсан бол жилд 1.5 тэрбум төгрөгийн одоо хадгаламжийн хүү аваад цохиод сууж байгаа юм л да. Тэгэхээр энэ хадгаламжийн хүүг бууруулж снаар хөрөнгийн зах зээлийг нэмэгдүүлэх, хэрвээ хүү буурах юм бол тэр мөнгө өөрөө хөрөнгийн зах зээл одоо хөрөнгийн биржийн тэр дээр одоо шилжих тийм хандлага байгаа. Тийм учраас энэ хөрөнгийнхөө зах зээлийг цаашдаа яг зүгээр 12% 2030 он хүртэл тийм тоо байна лээ. Энийг одоо өшөө нэмэгдүүлж энэ хадгаламжийн бүх хууруулах чиглэлээр одоо арилжааны За баяр цагаан ерөнхийлөгч 80 дугаар микрофон. За тэрвш дагуу даргын ярьж байгааг би бол бүрэн дэмжиж байна. Одоо санхүүгийн зах зээлийн 95%-ийг бол дангаараа банкны одоо систем эзэлж байгаа. За үлдэж байгаа 5% нь бол бусад санхүүгийн зах зээлийн элементүүд. Тийм учраас санхүүгийн зах зээлийг хөгжүүлэх төлөвлөгөө хөтөлбөр боловсрогдоод ерөнхийдөө бэлэн болсон.
Энэ хөтөлбөр зүгээр улсын хурлаар батлагдах юм уу, засгийн газрыг хэлэлцэхдээ хангалттай болох юм уу гэдгийг би процедурын хувьд бол сайн мэдэхгүй байгаа. Энэ хөтөлбөрийн үндсэн зорилго бол банкнаас бусад одоо санхүүгийн зах зээлийг эрчтэй хөгжүүлэх ийм зорилго тавьж байгаамаа. За энэ тохиолдолд бол одоо хөрөнгөний зах зээл хүчтэй хөгжих ёстой. Даатгалын одоо зах зээл хүчтэй хөгжих ёстой. Банк ус санхүүгийн байгууллагууд хөл дээрээ хүчтэй болсмоор байна. За энэ төлбөр тооцооны систем одоо хүчрхэг болох ёстой. За энэ тохиолдолд ийм тохиолдолд одоо санхүүгийн зах Баасан хөгшин.